Сайн уу, эсвүүгэн байна. Энэ бичлэгээрээ би та бүхэнд өөрийнхөө pick me байсан тодтгол 13-аас 17 настай байхдаа ямар нэгэн залуу таалагдахын тулд уншсан номнуудынхаа талаар ярьж өгье. Pick me гэдэг ойлголтыг Монголд хүмүүс маш буруугаар ойлгох юм шиг надад санагддаг. Миний хувьд бас энэ бичлэгний хүрээнд pick me гэх энэхүү үгээрээ эрэгтэй хүний анхаарлыг татахын тулд өөрийгөө эсвэл бусад охтуудыг доош нь хийж үл тоомсордог, эсрэг хүүсний хүндээ таалагдахын тулд худлаа дүр бүтээдэг хүнийг хэлж байгаа. Бас миний хувьд энэхүү pick me гэдэг зүйл нь ихэнх хүмүүсийн амьдралд байдаг юм фейс юм шиг санагддаг. Ялангуяа өсвөр наснда яг яаж нэгэнд таалагдахаа мэдэхгүй байх үед, магадгүй өөртөө итгэлгүй байх үед яг энэхүү фейс нь гарч ирдэм шиг санагддаг. Тийм ч болохоор магадгүй би өөрийнхөө энэ pick me байсан он жилүүдээс нээ хичдэггүй байх. За тэгэхээр эхлээд нь надад тэр үе таалагдсан хүүхдийн талаар, дараа нь ямар ном уншсан талаараа ярмаар байна. Тэгээ юуны түрүүнд энэхүү бичлэг дээр дурддах хүмүүсийн хинтэнч би үерхэж үзээгүй болноо. Тэгээ бас тэр үед өөртөө маш итгэлгүй байсан болохоор би тэр хүмүүсийн дуртай номыг нь уншчихвал тэгээ би тэр номыг нь бариад зогсож байгааг хараад тэр хүн надад жинхнээсээ дурлаад номоо хамт ярилцж байгаа. Тэгээ битүү үерхчихнэ гэж бүр яг жинхнээсээ боддог байсан. Тэгээ яг нөгөө Wattpad эсвэл fan fiction дээр гардаг шиг тийм концертын дээр ганцаараа ном уншаал зогсож байсан чинь Harry Styles концертныхоо энэ тайзан дээрээс амар хараал чи бусдаас өөр юм гээл тэгэж сонгогдно гэдэг юм delusional төсөөлөл бол надад маш удаан хугацаанд байсан. Миний эхний сайн болоод ном уншсан хүн бол 2016 оны зунд би байрныхаа эргэн бэд сайн болж байсан. Тэгээ эргэн бэд 15 настай, надаас нэгээр ах, сакс тоглох дуртай, хөөрхөн, им бор, тэг нэлээд спортлог. Тэг миний бэд сайн болсон шалтгаан нь маш энгийн. Тэр хүүхдийн их чинь түүнийг надад сайн гэж хэлсэн. Тэгээ зүгээр л надад тэр хүн сайн гэж би өөрөө чин сэтгэлээсээ итгээд өөрийнхөө толгойг эргүүлсээр байгаад өөрөө сайн болчихсон. Тэгээ би бас тийм л амархан сайн болдог, ийм эргцүүлэн бодох critical skill тэгтэй, ургуулan бодох чадвар сайтай хүүхэд байсан. Тэгээ яг өөрөө очиод ярилцахаас бүр амар хичээдэг байсан болохоор тэр хүүхэн тэндээ нууцхан багаахан ийм сток хийж Facebook, Instagram-ыг ухаж агаад тэгээ дуртай номыг нь олж ийлаа. Тэр хүүхдийн дуртай ном нь Percy Jackson ба Олимпийн бурхад гэх сурлын ном байсан. Тэгээ Percy Jackson ба Хаянгийн хулгайч гэдэг эхний номыг нь л би уншсан. Тэгээ энэхүү ном нь Rick Riordan-ы бичсэн Percy Jackson ба Олимпийн бурхад сурлалын эхний ботом. Тэгээ зохиол нь 2005 онд анх хэвлэгдэж байсан бөгөөд орчин үеийн ертөнцийг эртний Грекийн домог зүйтэй хослуулсан. Гол дүр маань өөрийгөө далайн бурхан Посейдоны хүү болохыг олж мэдсэн Percy гэх залуугийн адал явдлыг өгүүлдэг. Энэ ном нь тэр үед одоо ч гэсэн надад бүр маш их таалагддаг. Яагаад гэвэл маш сонирхолтой. Тэгээ Harry Potter-ын номон дээр жишээлбэл яг тэр сургууль дотроо л үйл явдал нь өрнөд байдаг бол энэхүү номон дээр үйл явдал нь маш олон газар зэрэг өрнөдөг. Тийм world building маш сайтай. Тэр үед санагдчихсан. Бас одоо ч гэсэн тэгж санагдчихж байгаа. Тэгээ энэхүү номонд маш олон домгийн талаар гардаг. Тэгээ танин мэд хүн үднээс бол надад бас маш их таалагдчихсан. Тэгээ одоогийн байдлаар ч гэсэндээ тэр үеийн байдлаар ч гэсэндээ энэ номонд бол 5-аас 5 од өгөх байсан. Тэгээ тэр үед би энэ номыг монгол хэл дээр нь уншиж исэн. Ягаад гэвэл тэр үед бас англи хэл жоохон муутай байсан болохоор дараагийн номнуудыг нь уншиж чадаагүй. Одоо бас уншаад үзэх бодол бол байгаа. Гэхдээ би жоохон залхуу болохоор тэрийг хойш нь тавиад байгаа. За тэгээд энэхүү номыг уншаад би тэр сайн байсан хүүхдээ бол 100 дуустал шохорхож байгаад юу ч ярьж үзээгүй баг хотлаа номоо ишээ тийшээ барьж явсаар байгаа л таарсан да. Тэгээ тэр хүн маань бас надад ерөөсөө юу ч ярьж үзээгүй. Тэгэл 100 дуусаал гадаа тоглолтог үе бас дуусаал. Тэгэл хичээл эхлээл би дараагийн хүндээ сайн болсон байт юм аа. 2017 оны 100 миний хувьд бүр маш хэцүү бөгөөд сэтгэл зүйн дарамт ихтэй жил байсан. Тэгээ би тэр үед эргэн сайн болсон байт юм аа. Тэгээ сайн болсон шалтгаан нь бас маш энгийн. Би тэр хүнийг бүр маш их өрөвдсөн. Тэгээ ингээд зарим хүмүүстэй ярихаар амьдрал нь авах юмгүй муу байдаг штэ. Ингээд хуучин бүх найз охтууд нь муу, найзууд нь ойлгохгүй, ээж аав нь асуудалтай гэл одоо цагт бол би тэр хүнийг юм хохирогч менталитетэй гэж дүгнэх байсан. Гэхдээ 15 настай миний толгойд бол би л тэр хүнийг аврал, би л тэр хүн сайхан хандна гэж боддог байлаа. Амар тэнэг. Гэхдээ яах вэ? Тэгээд эргэн энэ бол өхрийн урдтай, нүдний шилтэй. Тэгээ нэг хобби эсвэл сонирхол гэдэг байхаар зүйл бол байдаггүй. Тэгээ ер нь л юм бусад баян тансаг инфлюенсерүүд юу мундаг гэдгийг тэрийг нь дагаж гүйдэг залуу байсан. Тэгээ тэр хүнийг өрөвдөж сайн болсон миний хувьд бол 2017 оны 100 ном зүйн үүднээс, сэтгэл зүйн үүднээс, гэхдээ хамгийн гол нь баг ном зүйн үүднээс маш хэцүү жил байсан. Яагаад вэ гэвэл
Тэр хүний надад эхний зөвлөсөн ном нь Ego is the Enemy гэдэг Ryan Holiday гэдэг хүний бичсэн ном байсан. Тэгээ тэр ном нь баг тэр үед дөнгөж гарчихсан. Тэгээ дөнгөж бестселлер болж эхэлжсэн үе байсан. Тэгээ би энэ номыг уншсан байд юм аа. Тэгээ шууд хэлэхэд энэхүү номонд яг одоогийн байдлаар би 5 одоос 0 од өгч байна. Бүр нэг ч од өгөхгүй. Тэгээ яагаад вэ гэвэл маш тодорхойгүй гол санаа нь хит их давтагдсан. Тэгээ ер нь ихэнх ийм self-help номнууд ч юм бол яг л ийм буддизм эсвэл ямар нэгэн хуучин философийн санаануудыг одоо цагийн ярианд оруулаад биччихсэн байдаг штэ. Миний хувь хүн маань яг тэр номыг бичсэн зохиолчтой нь айгу таархааргүй хүн юм шиг санагдсан. Зохиолч нь өөрөө эго гэх зүйлээ дараагүй байж яаж эгогоо дарах уу гэдэг ном биччихсэн юм шиг санагдсан. Яагаад вэ гэвэл ингээд Ryan Holiday гэдэг тэр зохиолчийнх нь зургийг хайгаад үзэх юм бол тэр бичсэн хүн нь гаран дээр амар томоор эго бол байсан гэж биччихсэн. Ер нь л миний хувьд бол бүр юм маш кринжи, бүр юм ичмээрч гэх юм уу, баг тэр хүний өмнөөс ичмээр мэдрэмж төрүүлэхээр хүн байсан. Бас энэ хүн нь алдарт Robert Greene гэдэг бас нэг юм кринжи зохиолчийн personal assistant туслах байсан юм байлээ. Тэгээ ер нь энэ хоёр зохиолч нь яг тийм өөртөө ихтгэлгүй эрэгтэй хүмүүсийн тархийг угаадаг юм шиг надад санагддаг. Бас энэхүү ном нь тэгж юм ном болох хэмжээний агуулгатай ерөөсөө тэр үед санагдчих байгаагүй. Зүгээр юм нийтлэл байсан бол зүгээр эсвэл юм урт эссе ч юм уу тиймэрхүү форматтай байсан бол бас хүлээж авахд хамаагүй амархан. Харин яг ном болгохын тулд маш их устай, яг юм баримт нотлогоотой зүйл ховор энэ хүн ингэж хэлсэн гэж л бичсэн болохоос биш яг тэр хүн нь хаанаас тэр нотлогоогоо орлож ирсэн тэр бүхэн нь байхгүй тийм дүүрэн устай ном байсан. Тэгэд эргэн ээд сайн болсноороо миний уншсан 2 дахь ном бол миний аль хэдийн дурдсан Роберт Грин гэдэг зохиолчийн бичсэн 48 Laws of Power гэдэг ном байсан. За энэхүү номыг яг одоогийн байдлаар бол би бүр юм чин сэтгэлээс үзэн яддаг. Бас л 5 одноос тэг од өгнө. Гэхдээ яг тэр үедээ одоо би 15 настай байхдаа бүр ямар гоё ном бэ? Ямар мундаг санаанууд вэ гэж бодож байсан. Тэгээд яг энэ ном нь бол өөрөө бас л тийм худ те. Яг юу гээд байгааг нь сайн эргцүүлээд бодохоор юм худлаа шатар нүүсэн өөрийгөө бусдаас лаг гэж бодчихсон хүмүүс зориулагдсан ном шиг санагддаг. Гэхдээ тэр үедээ бол мэдээж тэгж бодоогүй. Би өөрөө дөнгөж 15 настай байсныг ч хэлэхгүй. Яг л юм манипуляц дуулж бусдаас өөр байх хүслэн болсон хүн байсан болохоор энэ ном надад хэсэг бүр юм дэлхийн хамгийн сайн ном шиг санагддаг байсан. За энэ хоёр номыг уншсныхаа дараа би ерөнхийдөө тэр харилцаж исэн эргэн ээтэйгээ ерөөсөө юуж бүтээгүй. Тэгээ тэр намар нь бол би өөрөө арай гэж тэр хүнээс цугцсан байт юм аа. Миний бүтээгүй 3 дахь хайрын объект бол эргэн эс байлаа. Тэгээ эргэн эс надад амгүй зарах гэж надтай танилцсан. Тэгээ би бас л 15 настай байсан юм аа. Тэгээ ер нь миний хувьд 15 нас маш хэцүү өнгөрснийг та нар гадарлаж байгаа бах. Надад эргэн эсийн өөртөө итгэж байгаа итгэл нь маш их таалагдсан. Тэгээд тэр хүн надад амгүй зарах өөрийнхөө сүлжээний доор оруулах тэр pitch нь надад бүр маш их таалагдсан болохоор сайн болсон. Тэр хүний хамгийн дуртай ном нь бүр маш классик Rich Dad Poor Dad бас 5 AM Club гэдэг ном байсан. Тэгээ баг төвөгийн фэн байсан баха тэр үед. Rich Dad Poor Dad гэдэг номонд бол би дургу. Тэгээ би санхүүгийн боловсролын талаар маш муу ном гэж боддог. Гэхдээ уншихад бол маш амархан. Тэгээд энэ номонд бол ерөнхийдөө дуртай биш 5 одноос нэг 2 од өгөх бах. Номын гол санаа нь ерөнхийдөө ядуучууд мөнгөний төлөө ажилдаг бол баячууд мөнгийг өөрөөр нь ажилуулдаг гэсэн маш цээжлэхэд амархан санаа. Гэхдээ яг бодит байдал дээр мөнгө, татвар, хөрөнгө оруулалт, эрсдэл, өөр бизнес, үйл хөдлөх хөрөнгө гэдэг чинь тийм энгийн мотивацаар шийдэгддэг зүйл биш шүү дээ. Тэгээ надад хамгийн их асуудалтай санагддаг зүйл нь энэ ном нь хүмүүсийн санхүүгийн асуудлыг хэтэрхий хөв хүний майндсет руу чигтдэг. Тэгээ чи ядуу байгаа бол чи буруу боддог, чи мөнгөгүй байгаа бол чи их айдастай, чи ажил хийж байгаа бол чи системийн боол, чи баяжхгүй байгаа бол чи хөрөнгө гэж юу гэдгийг ойлгодоггүй. Тэгээ иймэрхүү өнгө аясан надад маш муухай санагдсан. Амьдрал дээр хүн бүрт эхлэх нөхцөл адилхан байдаггүй, хүн бүрт хөрөнгө оруулах мөнгө байдаггүй, хүн бүрт бизнес эхлүүлэх боломж нь байдаггүй. Тэгээ зарим хүмүүс зүгээр л түрээс хоол сургалтын төлбөр, гэр бүлийн асуудал, цалин үр гээд ийм өдөр тутмын амьдралаа арай гэж авч явж байхад чи зүгээр л баячууд шиг сэтг хэтэрхий амархан, хэтэрхий тэнэг зөвлөгөөтэй ном шиг санагддаг. Бас тэр номон дээр гардаг Rich Dad, Poor Dad гэсэн эсэргүүцэл нь өөрөө их зохиомл, баг үлгэр шиг. Тэгээ нэг талд нь бүх юмыг буруу ойлгодог айдастай системэнд итгэсэн Poor Dad, нөгөө талд нь ийм амьдралын нууцыг мэддэг мөнгөний тоглоомыг ойлгочихсон Rich Dad тий. Уншихад гоё бүтцтэй. Тэгээд бас энэ түүх нь амархан явдаг.
Гэхдээ яг амьдрал дээр хүмүүс тийм цэвэрхэн хоёр ангилалд ерөөсө багтдаггүй маа. Тэгээд санхүүгийн боловсрол гэдэг чинь ажил битгий хий, хөрөнгөө ав гэсэн өгүүлбэр биш тий. Тэгээ Rich Dad Poor Dad гэдэг ном нь бол уйтгартай бодит хэсгүүдийг ерөөсөө алгасаад шууд баячуудын нууц mindset руу орсон юм шиг санагддаг. Тэгээд хамгийн сонин нь энэ номыг уншсан хүмүүсийн зарим нь яг л санхүүгийн мэдлэгтэй болсон юм шиг биш, харин бусдаас илүү ухаантай болчихсон юм шиг айлшиж эхэлдэг. Тэгээ гэнэт цалинтай ажил хийдэг хүмүүсийг ийм rat race харахны уралдаанд оролцлоо гэж хараад өөрөө хараахан нэгч төгрөгийн хөрөнгө оруулалт хийгээгүй мөртлөө бусдад санхүүгийн эрхчлөө заах гэж оролдоод байдаг. Тэгээ магадгүй тийм болохоор надад энэ ном Amway, MLM санхүүгийн эрхчлөө өөрийнхөө босс нь бол гэдэг culture ийм таалагддаггүй. Тэгээ бас би бинтэйгээ тэр хүмүүс нь бас тэр айдианууд би бинтэйгээ их сайн зохицсон юм шиг санагддаг. Тэгээ учир нь бүгд л юм ижилхэн мэдрэмж зардаг тий. Чи одоогийн амьдралаас илүү том зүйл зориулагдсан. Чи бусдаас өөр, чи зөв системд орвол баяжна. Тэгээ сонсоход гоё. Гэхдээ бодит амьдрал дээр арай л тийм амархан бол бас биш байдаг. Эргэн эсээс болж уншсан хоёр дахь ном бол 5am Club гэдэг ном. Номны гол санаа нь эрт бас. Ер нь тэгэл болоо. Энэ ном надад бас л таалагдаагүй. Ягаад гэвэл энэ ном бүр юм ном болох хэмжээний агуулгагүй бүр эсэл болох хэмжээний ном байсан. Тэгэл болсон доо. Өөр энэ номны талаар хэлээд ах юм бэ үндэ алгаа. За тэгээд эргэн эсэд сайн байсан би хоёр санал болгосон номыг нь уншаад уурлаад тэгээд сайн байхаа болсон байт юм аа. 2019 онд би нэрийг нь ч мэдэхгүй гэхдээ маш сайн сакс тоглодог хүүхдэд сайн болчихсон. Нэрийг нь мэддэггүй болохоор ямар ном уншдаг, өөр юу сонирхдгийг нь бас мэдэх боломж байгаагүй. Тийм болохоор би зүгээр л сакс гэх спортыг ойлгох хэрэгтэй гэдэг тэнэг дүгнэлтэнд хүрсэн. Тийм учраас Kuroko no Basuke гэдэг анимег үзээд Kobe гэх хүний бичсэн Mamba Mentality гэдэг номыг уншсан байт юм аа. Тэгээ би тийм багийн спортод маш муу. Би ер нь өөрөө спортод маш муу. Ийм бөмбөг оролцдог спортод бүр муу. Сакс тоглох оролдлогч миний амьдралд ерөнхийдөө байж байгаагүй. Тэгээ тийм болохоор шууд л зүгээр номыг нь уншичвал тэр ард нь байгаа mentality-г нь ойлгочвол би болондоо л гэж боддог байсан. Тэгээ хамгийн сонирхолтой нь Mamba Mentality гэдэг ном нь надад бүр маш их таалагдсан. 5 одноос шууд 5-ыг нөгөн. Тэгээ яад вэ гэвэл би тэр үед мэрэгжлийн спорт гэж ямар хэцүү зүйл вэ? Ямар их цаг, ур чадвар, хөдөлмөр ордгийг нь ерөөсөй ойлгодгүй байсан юм байлээ. Тэгээ энэ ном бол юм муухан self-help номноос бол хамаагүй дээр санагдсан. Яад вэ гэвэл Kobe гэх хүний тэр discipline, тэр хүний амжилтанд хүрсэн mindset-ийн талаар ном. Гэхдээ энэ ном зүгээр нэг юм амжилттай хүн шиг сэтг гэж хэлээд өнгөрдөггүй. Харин Kobe гэдэг хүний амжилтын цаана байсан жижиг деталь бүрт анхаардаг байдал, бэлтгэлд хандах хандлага, өөрийгөө байнга илүү сайн болгох гэсэн шахалт нь илүү тод уншигдсан. Тэгээ магадгүй яг тэр нь надад таалагдсан баг. Гэхдээ одоо бодоход би энэ номыг уншихдаа мэрэгжлийн спортын бодит хэцүүг ойлгосон гэхээсээ илүү амжилтын эстетикт нь дурлсан юм шиг санагддаг. Хүн бүх юмаа нэг зүйлд зориулж, бусдаас илүү их хичээж, өөрийгөө бараг хүн биш, машин шиг шахаж байгаа тэр дүр зураг өсвөр насны надад бүр маш гоё санагдсан. Гэхдээ одоо ч гэсэн тэр ном надад ерөөсөө муу ном шиг санагддаггүй. Ягаад гэвэл энэ ном нь ерөөсөө тийм хоосон мотивац зараагүй. Ядчил Kobe өөрөө тэр амьдралаараа амьдарсан хүн, түүний ярьж байгаа сахилах бод, хөдөлмөр, mindset нь зүгээр нэг юм онол биш, харин өөрийнх нь карьер, амжилт, дадал, бэлтгэл дээр суурилсан зүйл шиг санагддаг. Тэгээ тийм болохоор Mamba Mentality гэдэг ном нь нэг хүний ажилдаа, спорттоо, өөрийн ур чадвартай ямар их автсан тухай ном шиг санагддаг. За тэгээд энэ хүн нэрийг нь мэдэхгүй хүнийг бол би хүндлээл тэгээд мартсан байт юм аа. Энэ бичлэг эхлэхэд би миний pick me үе яг 17 таад маань өнгөрсөн гэж хэлсэн боловч дараагийн хүн миний тэр заваа мөчлөгийг буцааж авчирч чадсан юм аа. Тэгээ миний 5 дахь бүтлгүй хайрын объект болох эргэн энтэй би 2022 оны өвөл таарч исэн. Тэгээд энэ нь Орос хүн байсан. Би бас өөрөө Оросод оюутан байсан. Тэгээд энэ хүнтэй бол бүр яг юм оюутан болсон үедээ танилцаад сайн болж исэн. Ер нь юм hipster, filter coffee уудаг, art house кино үздэг, өөрийгөө бусдаас өөр гэж боддог, мэдээч юм урлагтай холбоотой зүйлээр сурдаг тийм л хүн байсан. Харин миний сайн болсон шалтгаан нь би тэр хүнийг ерөөсөө ойлгодгүй байсан юм байлээ. Тэгээ хэтэрхий хүн түг ашигладаг байсан болохоор би ойлгодгүй байсан. Тийм ч болохоор тэр хүнийг хэд тухаантай болохоор би өөрөө бас тэнэг болохоор ойлгохгүй байна гэж бодоод тэгээд сайн болсон байт юм аа. 2022 оны өвөл Достоевскигийн Идиот гэдэг номыг энэ хүн надад бэлгэлээд тэр үед би өөрөө Санкт-Петербург хотод сурж байсан болохоор атмосфер болон vibe нь яг юм таарсан үед уншиж байсан. Тэгээ магадгүй тийм ч болохоор энэ ном надад бүр маш их таалагдсан баг.
За "Идиот" гэх номыг мэдэхгүй хүн бол бараг байхгүй зээ. Тэр бол агуу Достоевскигийн бүтээл. Тэгээ Оросын уран зохиолын хамгийн алдартай, хамгийн хүнд бас хамгийн гонигтай бүтээлүүдийн нэг. Энэ номын гол санаа нь надад ерөнхийдөө нэг асуулт шиг санагддаг. Хэрвээ үнэхээр сайн хүн байвал яах вэ? Би зүгээр л нэг юм сайн хүн гэж өөрийгөө боддог хүн биш. Харин үнэхээр цэвэр, үнэнч, бусдыг өрөвдөж чаддаг, муу санаагүй, хүнийг ашиглаж үзээгүй, ашиглаж чаддагчгүй, хэн нэгнийг зориуд өвдөхийг хүсдэггүй хүн байвал яах вэ? Тэгээ тийм хүн энэ ертөнцид амьдрах чадах уу? Эсвэл бусад хүмүүс түүнийг сайн хүн гэж биш, бусгал дорой нэгэн бүр тэнэг гэж харах уу? Номын гол дүр болох князь Мышкин бол яг л тийм хүн. Тэгээд бараг хитрхи сайн, хитрхи үнэнч, хитрхи зөөлөн, маш өрөвч. Тэгээд тэр бусдын өвдөлтийг анзаараад хүмүүсийн доторх тэр юм эмзэг хэсгийг хардаг хүн. Тэгээд хүнийг шууд шүүхээс өмнө ойлгох гэж маш их оролддог төрлийн дүр байсан. Гэхдээ яг энэ зан чанарууд нь түүнийг ерөөсөө хамгаалдаггүй, харин ч эсэргээрээ тэр чанарууд нь түүнийг энэ нийгмийн маш эмзэг, энэ нийгэмд маш хамгаалалтгүй болгож харуулдаг. Тэгээд энэ ном бол надад маш их таалагдсан. Ерөнхийдөө энэ номыг уншаад үзэх хэрэгтэй гэж боддог. Энэ сайн болсон хүний маань дахиад нэг дуртай ном нь бол Братья Карамазовы гэдэг ном байсан. Гэхдээ тэр номыг нь бол би одоо хүртэл уншаагүй байгаа. Тэр номыг би нэг 30 хүрээд уншина гэж боддог. Би тэр номыг бол 30 хүрээд уншина гэж боддог. Одоогийн байдлаар миний хүний хөгжил маань бас Достоевскийг 100% ойлгоход болоогүй байгаа гэж би өөрийгөө дүгнэдэг. Гэхдээ энэ хүнтэй ярилцаж бас дахиж ойлгохын тулд би түүний хамгийн дуртай ном болох Гитлерийн бичсэн Mein Kampf-ыг уншсан байт юм аа. Ингээд ийм сайхан Братья Карамазовы, Идиот энэ гэсэн номнууд зөвлөжсэн аа. Mein Kampf миний хамгийн дуртай ном гэж хэлэхээр бүр хүн амар гайхах юм бэлээ. Тэг хамгийн аимшигтай миний одоо тэр сайн болцсон байсан хүн бас еврей ингээд үндэстэй хүн байсан бохгүй юу. Тэгэхээр Орос залуу еврей ээж аав нь одоо юм еврей үндэстэй те тэгсэн мөртлөө өөрийнх нь хамгийн дуртай ном нь Mein Kampf. Бүр тэрийг бодохоор ингээд одоо хүртэл сонир санагддээ шүү дээ. За тэгтээ би Mein Kampf-ыг уншсан байт юм аа. Бүр бүтнээр нь уншсан байдаг. Тэгээд би бол анх англи хэл дээр уншиж эхэлсэн бол үргэлжлүүлээд орос хэл дээр уншсан. За тэгээд Mein Kampf-ыг уншсныхаа дараа уншиж байхдаа ч гэсэндээ би энэ бүр ямар солиотой ном бэ гэж бодож байсан. Яагаад гэвэл яг жинхэнэ ном бол ерөнхийдөө бол яг эхлэл тэгээд өрнөл хэсэг, төгсгөл хэсэг гэж явдаг штэ. Тэгтэл энэ номон дээр ерөөсөө тийм байгаагүй. Яг л яг бичсэн тэр Хитлерийн толгойд орсон юм шиг ийшээ тийшээ санаанууд нь маш их үсэрдэг. Тэгээд өөрийнх нь бодож байгаа зүйлс ч гэсэндээ маш их үсэрдэг байсан. Тэгтээ тэр шалтгаан нь юу вэ гэхээр Хитлер бол өөрөө номоо өөрөө бичээгүй. Тэр зүгээр юм шоронд хоригдсон байхдаа илүү дутуу юм зүгээр л өглөөл явж байхад нь шоронд нь хамт хоригдчихсэн хүмүүс тэр өөрийнх нь сонин бодлоодыг бичиж авсан байсан. Тэгээд энэ номыг уншсанараа би бол би маш их үзэн ядалтыг хитрхи их мэдрээд ах юм бол баг нэг иймэрхүү болчих юм биш үү гэдэг дүгнэлтэнд хүрсэн. Яагаад гэхээр би өөрөө бас хаяа маш их үзэн ядалтыг мэдэрдэг. Тэгээд ер нь жоохон юм муу мэдрэмжүүдээ нуун дарагдуулж чаддгүй төрлийн хүн. Тэгээ тийм болохоор би яг өөрийнхөө сэтгэл зүйдээр анхаарахгүй бол энэ хүн шиг солиорох юм байна гэж бас яг бодож байсан. Тэгээ энэ номыг бол би сайн ном гэж юусоо хэлэхгүй яагаад гэхээр зарим хүмүүс ингээл энэ хориотой ном, энэ айгу мундаг ном бахаа гэж жоохон дүр хэсгэд уншичдаг юм шиг надад санагддаг. Тэгтэл яг миний бодлоор бол энэ маш муу номоо. Ерөөсөө тийм илүү дутуу санаа бодол одоо гүн утга энэ номонд бол ерөөсөө байхгүй. Тэгтээ энэ ном нь түүхийн маш том хэсэг болохоор маш чухал номнууд дотроо бол орчиж байгаамаа. Тэгээд энэ номыг би уншичаад тэгээд ерөнхийдөө тэр хүнтэйгээ бас ярилцж байгаад энэ хүнтэй ч ерөнхийдөө цаашаа амьдрна гэж бодлаа юм байна да. Ер нь баг найзлан ч гэж бодлаа юм байна дөө. Энэ хүнтэй ер нь энэ хүнээс холдох хэрэгтэй юм байна да гэд би эргэн энэс бол 2023 онд тийм холдож байсан. Тэгэхээр бүтэн жил баг ярилцж байгаа. Тэгээд холдож байсан. Тэгээд миний pick me үе яг намайг 18 таа байхад 19 таа байхад юм биш үү? Бүр бүтэн дууссан байд юм аа. Тэгээ энэ хүн болсон миний тэр зам мөчлөгийг буцааж авчирч чадсан болохоор би тэр хүнд бас апплод хиймээр байна.
Ерөнхийдөө дайны талаар номнуудыг би Оросод байхдаа маш их уншдаг байсан. Тэгээд дайны талаар номнууд дундаас миний сэтгэлд хамгийн их хүн дээр буусан ном бол Rape of Nanking гэдэг ном. Энэ бол яг нөгөө нэг Pick Me гэдэг бичлэгээс ерөнхийдөө жоохон өөр тийшээ хазаагаад явчлаа. Гэхдээ хэрвээ та ямар нэгэн дайны талаар ном сонирхдаг бол Rape of Nanking гэдэг номыг заавал уншаад үзээрэй. Iris гэдэг хүний бичсэн бас 20-тай ном дотор ордог баха. Гэхдээ Rape of Nanking нь ерөнхийдөө бол бас л 2 дугаар дайны үед Японууд хятад Nanking гэдэг хот руу дайрах үедээ хийжсэн муу зүйлсийг биографилж бичсэн тийм ном байдаг. Миний дахиад нэг дайны талаар хэрвээ уншмаар байгаа бол зөвлөмөр байгаа ном бол Баби Яр гэдэг нэртэй ном. Баби Яр гэдэг нь бол Украиний нийслэл Киев хотын баруун хойд хэсэгт орших жалга байдаг. Тэгээ энэхүү газар бол дэлхийн 2 дугаар дайны үед буюу 41 онд Германы фашистууд 7,000 еврей хүнийг маш харгисаар олноор нь буудан хөнөөсөн Холокостын эмгэгнэл түүхийн хамгийн том бэлгэдлийн нэг юм. Тэгээ энэ талаар бас нэг олон хүмүүс ерөөсөө яриад байдгүй. Тэгээ Баби Ярыг бичсэн хүнийг бол Анатолий Кузнецов гэдэг хүн байдаг. Тэгээ энэ хүн нь өөрөө 12, 3-тай байхдаа энэхүү дайныг нүдэрээ үзсэн хүн болохоор өөрийнх нь documentary гэх юм уу биограф ном байгаа. Тэгээ энэхүү ном болон тэгэхээр Nanking Rape, тэгээ Баби Яр гэдэг хоёр номыг би яг дайны талаар ном уншмаар байгаа бол зөвлөж байна. Хэрвээ та бүхэнд энэ бичлэг таалагдсан бол subscribe, like дараарай. Тэгээд би бас номны талаар мэдээлэл түгээхийг хүсэж байгаа. Тэгээ тийм болохоор хэрвээ та нарт дахиад ямар нэгэн сонирхолтой номны талаар мэдээлэл аммаар байгаа бол бас тэр талаараа комент бичээрэй. Би амар баярлах болно. Хэрвээ миний уншсан номнууд хэн нэгэн сонирхолтой байвал баярлалаа.